энэ хүмүүс биш та асуугаад ингээд та нар ингээд тупакийг таних уу гэхээр таньдгүй шүү дээ биш та нэрээ яа сонин богоос тутахгүй Майкл Джексонийг таних уу танихгүй гэж биш та ёо би ажиллах ямар цалингүй тэгтээ утсан да сар бүр цалин тавина миний утасны цаан зарим хүмүүс цалинтай бид идэг джехийн тултуцсан да алимтайч хайта над хүн тудлаа алих цалин гарч хүмүүс алдаж эхлэн налин гац цалин гач буй угасаа л хүүгийн шаадаг надгүйгээр бүх юм хөггүй огийн шаадаг болж гэдэг үгийн оронд хэглэж болж болж чи тэнэгцсэн байна те би маши авч амсгаа авч машин дотор амсгаагаа түгжиж архив дотор өдөр бүр хөгчиж би болохоор миний хидэг хөгчм архив чин хэмнэлэр уугч нэ бацаана Нэл баазах төртөл тэр дэго цаглыг тавьж чаддаг те. Нэг одод нэрстэйг одож чадсан ч юм те шавж чаддаг те. Бацаанууд хипхоп штэ бодомч тухайн гашаа. Бацаанууд хипхоп нэгэндээ хотго шүүг шаа. Улаанбаатарын голомжоор нэн нэтжээр юм синуу далхна. Хоёр дууны ор бацаануудаас өөрөж би залхна. Өчнөө хипхоп стагийн басыг бэлтэж гисэн. Өчнөө олон рэп бацаануудын байсан тийм бян гэж төгсөн. Та нарын хипхоп гэж те. Худлаа хипхоп TikTok. Өгсөн чамаагүй дээр зурвал shape style Тэгчэрн тик так цаат энэ би Ладрим пста миний өгсөн нэрээр амдрын тэгчээд хинэн ладрим пста Бацаанууд л надаас уравдаг Студид бови минь хөхөд ардуур минь том дугурдаг Би гомо бишээ од болгодаг ахихийгаа хөртөг тэтл гомо Нүүрэн дээрээ худлаа том шанарндоо ороод үлэн нэмо Хэдэн мингон вивин дараа өөргөө рэпер гэж отно Жалганы шайрлж түүгээ төргөө трэпер гэж отно Шин туу болгоно хит гэж отно Сонирхагч аяа бит гэж отно Нэрэн дээр нэрсэн лалраа бит гэж отно хамгийн хойлх лалруудыг бид биш generation z тэд гэж болно ой болтой хэр бста мен ч гэсэн ил хэдэв бэ штэ мен ч нүрс ухаантай үнийг та гэж хайлна Миний чинь хор одол гарчин захаасаа Миний чинь бацаан байх ч тэнэг ах нар байж л байсан Амьдралын ухаан цаг хугацаагаар ирдгүү яач хийсэн Үй болтох тусам нэлхэрсэн тэр үнэн биз Өнөөдөр энэ бацаанууд ах нарын үр дүнэн биз Үй өнгөрсөн биз та гэлтгүү гол нь хүн биз Минус байтхад үнэр хичээхгүй бол бүх юм сүн биз Гэхдээ манай зэтүүд нэг л их хаан цаан Бүх анхаарлыг өөртөө нэхэн За бүх хүний өөрийнхөө төлөө байх ёстой юм шиг сэтгэн бүх алдаанд бусдын алдаа гэдэгт итгэн тэгсэн мөртлөө аяг хоол хийсэн зөвхөн өөртөө хийн яц ууй гэхээр ийм амай байдیں۔ Өөрсдийг өлгөн өнөөдөр сэхэлж та нар өөртөө тулсан асуудлаа шийд өөртөө бүксөө арч итгэж байгаа шүү бид. Бацаана. Чил олимпийн ганц найдвар. Итгсээр байгаа шүү бид.